Энд одоо үзүүлчих талтгараад байна шүү дээ. Оо, nice. Шинэ жилийн уур амьсгал орцаараа. Ийшээ төхөж үзэх үү. Буруу эргэлт. Энэ араа жимийн олчж байгаа юм шиг үү? Сайн байцгаана уу? 11 сарын 5-ны өдөр болсон байна. Тэгээд амралтын өдрөөрөө гэрийнхээ ард идэг нуураар энэ аваар жоох явж үзээгүй нэх. Тэгээд за Google Map дээр хаягийг хийгээд энэ аваар жоох алхаж үзэхгээ сонирхох гээд ирлээ гэсэн чинь 0 мол бүх юм нь байт юм байна. Айгуу сайхан алхар өдрөө намрын гоё. Тэгсэн моднууд нь бүр ингээд өнгийн болж хуураад бүр үзэсгэлэнтэй болчих. Тэгэл санаа айгуу сайхан онгоод штэ ингээд. Яг нэг байгаль гэхээр нэг тийм өөдрөгтэй хүмүүс байдаг л да. Би ч тэгээд ерөнхий гадаадаар олон жил байцсан болохоор ингээд өөрийнхөө ингээд хаяа давчдсан утгаа сансан монгол хүн байна да гэдэг шиг. Тиймэрхүү миг ингээд гадаадын байгаль уус ингээд аль болох агаар магаартай алхаж яхаар айгуу гоё ингээд цэнэглэгдэж байгаа юм шиг болдог. Хүмүүс гоё ямарч байна ингээд зугаалцгаа. Тэр дээр байгаа хаус мауснууд бүр яа дуус огост. Чиг нэг үлгэр дээр гардаг шиг. Тэр барилгуудыг харсан чинь нэг Нарния гэх нэг киноны санаанд төрсөн. За ингээд саяныхаа паркинг ингээд модон дондорч замаар явж байгаад төржингөө ороод ирсэн ингээд ийм машинтай бас нэг энэ паркинг төв хэсэг нах шиг байна. Энэ дотор юу гэдэг юм бол тоо орж үзье гэж бодож байна. Тэгээд за Red Top Mountain Visitor Center гинэ. Жуулчдээ дайраад гардаг бүс юм шиг байна. Hello. I'm good. Screen bar гэнэ. Ийм гоё газар байна. Нутгийн бүтээгдэхүүнүүд ах шиг байна. Энэ юу гэнэ? BBQ sauce гэж юм. Pizza hider гэж юм. Pizza салсан. Манай нөгөө нэг мужчин тоороор алдартай болохоор тоороор хийсэн тийм бүтээгдэхүүн beer mustard гинэ. Хүн мөндөвөл гоё юм байна да. Нуурын хэсэг ингээ өргөлжилж байна. Энэ ганцаараа байшин бах юм. Ийшээ төхөж үзэх үү. Буруу эргэлт юм амсгараад байна. Энэ айл юм уу? Юу юм болоо? Энэгээр энэ байшин руу зам гаргачих. Юуг нь сайн мэдэхгүй байна. Тэгтээ энийхээ нэг байгаль юм орогнох машин тавьсан. Эсвэл нэг гэр бүлийн түүхэн байшин болов. Түгжээтэй байна тэр. Дотор юм харагдахгүй. Хэрэмгүү гэдэг юм уу? Энэ бас нэг юм гүйч. Хамаг яавал бүгд түгжээтэй байна. Нэг үзүүлэн маркаар үлдсэн юм шиг байна. Гохгүй шүү дээ. Тийм ээ. Нэг түүхэн байшин юм байна да. Юуч юм шиг сандлаа нарахаар. Сани түүхэн байшин бол ямар нэгэн битсэн баймаар эсвэл тэр урд замын хажууд байсан. Тэр мэдээлэл нь байсан баг уу? Тако Tikal гинөө. Ийшээ орч үзье. Тако мако зардаг юм шиг байна. Мексико дах шиг байна.
Hello. Hi, are you wanting to try the Mexican or the Indian? Mexico. Mexican? Okay. Yeah. За юу ан харъя. Зурагтай байсан болоо мэдэхгүй шүү дээ би одоо нэрээр нь. Энэ юу юм? Юу шиг гэх юм бэ? За нэг коконуттай юм шиг тийм сүүтэй юм шиг айгүй исэн чигэртэй. Яг төсөртэй биш л юм байна. За энэ чимичама гэлөө тийм хоол байсан. Дотроо ингээ махтаараа. Ой мана. Юу вэ? Улаан үүр үлүүдээ бинс үүдэн штэ. Бууцаа. Тэрийг нугцсан юм байна. Нэг сарын 12-ны өдөр болсон байна. Тэгээд Америкт Герман руу явах гэж байна. Тэгээд та нар юу ярьж байгааг очиод харнах. За тэгээд аялдаа гарья. Энэ удаа машинтайгаа явж байгаа. Тэгээд бензин нэгээд байж. За 1 цаг 28 минут үлдсэн байна. Тэгээд замаараа нэг ice cream, coffee тэгээ бүрээр авлаа. Явж энэ намар болсон болохоор айгүй гоё шаргалтай зам ам айгүй гоё. За Helen City руу орж ирж байна. Миний зорж байгаа газар. За энэ газар одоо яг Германыг дүүрэж хийгдсэн. Бүх барилга хийц, ресторан, пяв юу вэ? Яг Герман улсыг санагдуулам тийм архитектур, хэм маяг өнгө төрхтөө тийм хот байгаа, жижигхэн хот байгаа. Яасан гоё юм бэ. Миний буудал нэг энэ авд байх шиг байгаа. Яг гоо гэрээсч тиймчний хол биш л дээ. Гэхдээ замдаа урт цаг өнгөрөх болохоор буудал нь гайгүй үнэтэй буудал олцсон болохоор тэгээ энэ ч нэг хоноод явахаар шийдсэн юм аа. Өөр орчмын зарим нэг байгаль юм сонирхож үзэж явж байгаад тэгээд өөрөө тийшингээрээ гадуур мадуур гаруулахгүй юм шиг үл. За харагдаж байгаа биз та нарт. Яг л Герман. Нэгс надаа бүр нэг Швейцарын улс донд байдаг нөгөө нэг тосгодууд шиг юм шиг их л гоё санагдчих. Юм л ах шиг айгуу гоё машин нэг газар тавиад тэгээд алхаад инэвэ хальт үзээ даа гэж бодож байна. Энэ гол мол урсаад яасан ч гоё юм бэ. Шинэ жилийн уур амьсгал орцаараа. Nice. Хөгсчүүл айгүйх байдаг юм байна. Энэ жижиг сажиг дэлгүүрүүд хоршоо харалдаа. Машинаа нэг газар тэгээ олж тавиад үзэж сонирхноо. Christmas-ийн тийм vibe орсон байна яалтчгүй. Яасан ч гоё юм битээ. Wine Германч пявара алдартай болохоор энэ араачд. За энэ навч мовч намрын үлрэлтэй бүр илүү зөгцөөд. Nice байна. Стонер. Оройд бүр гоё болдог. Бичлэг дээр харагдсан. Тэгээд энэ манай хотел байна.
хотелх шиг байна. За буудлахаа гадаа хүрээд ирлээ. Тэгээд нэг иймэрхүү газар байна. Чекин хідээс буудалд оржлохын асуугаад ингээ нэг 0 орж аваад гэж бодож байна. Тэгээд хотыг тэгээд цаашаа удаа үзээ да. What time can I check in? Let me check. If room is ready, I can check you in. What's the name on it? My name is a little bit long. You can check it. Okay. Last part. Tolga. Tolga. Okay. Yeah. Got it. За буудлаас маань юм хотын маань юм газрын зургийг өгч байна. Тэгээд ийшээ явбал юу байдаг гэн waterfall гэдэг гэн за тэгээ юм байдаг юм шиг байна. Тэгээд алт олборлж болдог. Тэгээд өөрөө алт болвол тэнцээс аваа явж болдог тийм бас газар байт юм байна. За энэ $100 гинэ. За. Хангалттай шүү дээ. Яасан харанхуй. Окей. За ингэрлүүдийн асаач төггүй л арай л. Хүмүүс жоохон харин яваад гэж магадгүй маань. Өшгөө ингээд буулгачих юм байна. Энэ буудал $45 байлуу. Тэгээд такс нэмэгдээд ер нь $55-6 болсон. Тэгээд ер нь бол би Diamond member-ээр нэг 10% л хөнгөлүүлсэн баг. Ерөнхийдөө бол нэг $60 гэж харж болно. Эннээс бусад энэ газараас бусад буудал бол ерөөсөө $150-аас дээшээ байсан. Надад бол энэ бол цэвэрхэн хангалттай гэж санагдчихна нөө. Орд хөрсгөр цэвэрхэн зурагт байна. Хөрөгч байна. Хангалттай юм шүү ингээд. Юу байна? Хугаалтуур байна. Бэнтэн байна. Дажгүй санагдчихээн. Тэгээд ингээд бөөдөн мөтөнтэй хараа. Хамгийн сонин нь тэр алт олборлж болдго юм байна. Өөрөө. Энэ харуул энэ зүг рүү явбал ингээд waterfall буюу нэг хүрхрээ байгаа гинэ. Тэгээд Unicoi State Park гэдэг ийшээ одоо нуур байдаг гинэ. Ингээд 5-6 км ингээд алхаж явж болох тийм үзэх байгальтай. Тэгээ энэ хэсэг нь бол хотын төвнө гэж байна. Ийшээ явбал энэ gold mine байгаа гэж. Ийшээ ч явбал жижигхэн хувилбар нь байдаг гинэ. $20 төлөөд өөрөөсөө тэгээд ингээд алт олборлж болно, газрын ухаж болно. Тэгээд тэнцэнээс алт олбол өөрөөсөө аваа явж болно. Энэ болохоор энэ зүг рүү явбал бүр том нь байдаг гэж байна. За буудлын маань тэр ажилтан хэлж өгсөний дагуу би ингээ хайж үзлээ. Дөнгөд яадаг юм байна нарж байна. $95 гинэ. Ийм 3 сакстай шороо аваад өөрөөсөө ингээд ухаад аваад ирсэн шороог нь өөрөө ингээд шигшиж үзэж тэрнээс юм олвол өөрөө ингээ аваа явж болдго юм байна. Ингээ 3 савтаа 85, ийм 6 савтаа 145, ийм олон сав автаа 245 гэд. Тэгээ энэ бүр gold nuggets буюу одоо бүр нэг том хэлбэртэй том юм цул алт болж магадгүй тийм. Одоо ийм шуудаалцсан юм уу $525 молортой юм байдаг юм байна. 3-4 төрлийн газар байдаг юм байна. Энэ харуул Crescent Gold Mine гинэ. Энэ нь болохоор 1880 оноос хойш ажиллаж байсан жинхэнэ уурхайн талбай дээрээс сухалт хийх юм байна. Тэгээд ерөөсөө би одоо Америкийн алт олборлолтын түүх эхэлжсэн анхны газар байгаа юм байна. Ер нь энэ ав. Тэгээд энэ ав руу ер нь бол алт ухах гад ер нь асар хүмүүс цугларч исэн. Тэрнээс үлдсэн хотын нэг нь энэ юм байна. Тэгээд энэ хараа. Энэ хот нь Америкийн одоо анхны одоо олборлолт эхэлжсэн 1828 онд ингээд алт ухаж эхэлжсэн газар гинэ. Тэгээд 1830-аад онд олон мянган хүн алтны ирэлт иржсэн гэж юм. Тэгээд бүр юм юу бас үнэт чулуу бас олборлж болох юм байна. Яг манай энэ хотоос 5 минутын зайтай нэг газар байгаа юм байна. Тэгээд энэ алт угааж үзэх тийм юм хийж болох юм байна. Тэгээд бод дээр бахан хэмжээний алт чулуу олох боломжтой гинэ. Тэгээд $15-30 орчим байдаг. Бэлдсэн ууттай илс угаана гинэ. Тэгээд энэ Golden Gym Grove in Cleveland гэдэг энэ ойрхон нэг хот байсан. Тэгээд Helen's 20 минутын зайд энэ хотоос тэгээд жинхэнэ юм алт угаалт Jamestown хайх туршлага өгдөгөө гэдэг жинхэнэ урсгал усанд одоо ийм тавг ашиглаад угаадаг гинэ. Тэгээд энэ бас сонирхолтой юм. Тэгээд аль нэгийг сонгоод очиж үзье гэж бодож байна. Сонирхолтой юм байна. Тэгээд энэ хот болохоор өөрөө 1960-аад оны үед
Ер нь бол жуулчдад зориулаад бүр яг ингээд герман стилээр архитектур, уур амьсгал оруулаад жуулчдад зориулаад баригдчихсан хот юм байлээ. Тэгээд одоогоор нэг 500-аад орчим оршин суугчдтай тэгээд бүгд тэнцэнэ ингээд жижигхэн одоо жуулчдад зориулсан ингээд бизнес одоо эрхлэнгээ ингээд амьдардаг айгүй гоё сайхан тайван уулан дунд байдаг нууртай хүрхрээтэй сайхан модон дунд тийм үлгэрийн юм шиг амьдарцгааж идэг юм байна энэ хүмүүс. Тэгээд аль болох өөрийнхөө чадхаараа гоё төлөвлүүлээд явъя да. Яг юу хийгээ ямар газар ирснэ нэг гүйц сайн тайлбарлаагүй тэгээд одоо ингээд гараад ойроор biz жоохон судалгаа хийсэн. Юу үзэж болох нь уу, харах юм юу байна тэгээд. Марцсан буудал маань бол дайжгүй юм байна. Хоногоор ирсэн нь буулж гэж бодож чинь. Тэгэхгүй бол одоо юм үзэж орой буцаж явсаар адил дахиад бүр нэлээд оройтох шинжтэй байсан байна тэгээд. Тийм байна да. Буудал гэвэл энэ буудалтай дайжгүй юм байна шүү. Тэгээд нэр нь Alpine Valley Inn гэдэг нэртэй буудал байсан санагдаж байна. Би та нарт харуулъя. Америктайгаа монголчууд маань ирж магадгүй, өөр улсаас ч монголчууд маань аяллаар ирж болно шүү дээ. За би ингээд $55 төлсөн. Alpine Valley Inn гэдэг энгийн өрөөг нь сонгосон. Ийм нэртэй газар байгаа шүү. Тэгээд сэтгэл нь айгүй бас яах вэ? Дажгүй өндөртэй надад бол таалагдчихэж байна. Тэгээд зогсоол үнэгүй, Wi-Fi үнэгүй. Тэгээд иймэрхүү сонголтууд идэх юм лээ. Доошогоо ингээд арай нэг deluxe өрөө нэг дотроо байнтай ингээд нэг тийм яах дайжгүй цэвэрхэн тэгээд ийшээ нэг 10-15 минут алхвал тэгээд нөгөө нэг яг төв хэсэг төв гудам руу очих юм байлээ. Ийм газар гэлээ. Crescent Gold Mine гинэ. Тухайн харагдахгүй л юм да. Юу ч гэсэн ороод үзье да. Crescent-ийн одоо алтны олборлдог одоо Тэнгүүтлээ үнэт чулуунууд бас гардаг юм байлээ. 1847 оноос хойш гинэ. За уурхайг үзэх болоод тэгээд нэг хуван шороо аваад өөрөө шигшиж үзэхээр $52 болж байна. Тэгээд доторх нэг сонирхолтой байна. Гой зүйлс юм даа байна. The bottle is to put the gold. Yeah. The baggie is for the gems. Yep. And the instructor will be at the bottom. Okay, thank you. Wow, so. And then we have a really large gift shop if anyone Эндээс олсон юм чулуунууд after. So I'd say at least an hour. одоо үнэт чулуу болоод энэ минь араа айгүй олон төрлийн айгүй байгальтай баялаг гоё газар ах шиг байна энэ араач. Энэ ямар гоё юм бэ? $1495 гинэ. Ийм амар юм цул юм ингээ болддог юм бах та. Нэг тийм сүртэй уулахад энэ ард харагдаагүй дээ. Тэгээ энэгээр ингээд өөрөөсөө ингээд янз бүрийн зүйлд бугуувч юм хийгээ зардаг юм байна. Энэ алттай маань энэ $10 гинэ. Биш. Алт биш юм дотроо чулуу юм байна. Одоо ингээд $10 нэгийг сонглоод таглангууд нэг иймэрхүү юм гарч ирэх нь ер нь ёндоогоо үзэх юм шиг байна нөгөө нэг лайв хийгээд байдаг шүү дээ хүмүүс нэг хаш чулуу хаглаад хаш гарч ирэх нь юу гарч ирэх нь тэрнтэй ойролцоо юм шиг байна миний хар. Сонирхолтой маань ямар ч сан тэгээд аялал болоод тийм өөрөөхөө гараа шигшиж үзэх вакцин авсан болохоор тэгэхэд ороод үзээд сонирхолтой маш бүр юм хуучны өмнөд хүртэл олддог юм байна. Нөгөө нэг амтны археологийн улдурууд бүх далаа байсан юм байна. Соёо хүртэл зис лөх шиг байна тэр копер гэж зис хүртэл гардаг юм байна. Ямар баялаг юм бэ? Энэ $5 гинэ ингээд хараа. Таны ийм юм сараад үз. Ирэмээ өгөө. Hello. Ирэмээ өгөө шигцэн сууж байна. Do you guys find something? Yeah, we find a lot. You try. Энд ингээд алт угаах юм шиг байна. Хөөх нэрэ гэлтгнаад шүү дээ. Энэ минь араа. Энэ алт биш үү? Энэ чулуу юм уу? Айса. За энэ үн юмнууд ах шүү. За ийшээ ямар ч явах гинэ тэгээд
хүн байгаа гэж байна. Тэгээд бид түрүү надад өгсөн энэ карта өгөнгүүт намайг одоо дагуулад гайдыг явах юм шиг байна. Rocker box гинэ энд ингээ шигшдэг байсан байна хараа. Ийм зүлэг шиг юмар ингээд шигшдэг байсан байна. Энэ юу юм болоо? За энэгээр ингээд урсаад ингээд одоо нунтаг алт тэнцээ ингээд тунарж үлддэг байсан болов уу гэж харж байна. Тэгээ эн чинь одоо Америкийн одоо 90 үеийн алтны 90 үеийн ер нь бол анхдагч уурхаануудын нэг гэсэн тэг сонирхолтой газраар явж энэ да хэдүүлээ. Энэ чулуунууд хараа ингээд дундаа ингээд алтан судалтай байна. Тэгээд тавьчих. Яагаад үйл ажиллагаанд зогссон нь мэдэхгүй байна. Тэгээд одоо ийм сайхан байглаг одоо хамгаалъя гэдэг үйл ажиллагаагаа зогсоосон баг. Энэнгээр ингээд одоо ухаад чулуу зөөвөрж гарч ирээд энэ чулуунуудыг бутлаад дундаас нь алт гаргаж ирдэг байсан байна л да. Яа энэ хүн юм яриад байна гэж бодсон чинь дүү гэсэн байна. Ийм түүхэн хуучны одоо яг үндсэн түүхгээд байх юмгүй ч гэсэн нэг хуучныхаа нэг хэдийн юмнуудыг бас ингээ айгуу гоёор нь ингээ танилцуулга болгоод тогтчуулаад ингээ ирсэн байх юм аа хийсэн байх юм. Энэ ингээ том бүхэл чулуунуудыг буталдаг юм шиг л харагдаад их юм минийхаар. Тийм л мөн л ах шиг байна. Энэ одоо том чулуунууд байна. Ийшээ ороод ингээ бутлагдаа жижиг болвол арай шигшиж одоо алт тайхад арай амар болдог болохоор тэр юм болов. Hammer mill. Яг хуучны ашиглаж байсан яг тэр ивэрэл ах шиг байна. Black sand tumbler. Энэ ингээд эргээд ингээд хараа шигшигддэг юм шигшээд гаргадаг байсан юм шиг байна. За тэр залууд би өгөх юм болов. Shaker table гэж юм. Hello. How you doing? I'm good. I'm fine. Good. Oh. Here's. Yeah. Let's see. We're gonna go right over here. Around gently. What that's gonna do is that's gonna move that sand from the top to the bottom, and leave your gold up at the top. Yeah. That's true to Lanica Gold. Энд одоо үзүүлж талтгараад ирлээ шүү дээ. Oh, nice. Өөрийнхөө шигшиж үзье. Энэ араа жимийн олцож байгаа юм шиг бий. За энийг үчигсэн чи тавьчих. Энэ араа бараг алт олоод байгаа юм шүү. Хүүж гарч ирээ усаад унаад багш болох юм байна. Камерасаа энэ алт угаажсэн усанд унгаачлаа. Саяны одоо тавгнаасаа би ийм хэмжээний алт оллоо. Тэгээд энийгээд аваад энэ лүгөө ингээд дүүрэнгүү тийшээ ингээд унаадах юм байна. Тэр надаа нэг ийм хөвөн байна. Дүүрэн. Йоо, өстой амаргүй ажтай байна. Ийм хийс үлдчихэд байдаг. Шигшээл энэ. Тэгээд яг нэг ийм хідэн чулуу бодлоо хараа. Юу ч юм мэдэхгүй энэ юм. Энэ минь одоо эрэхтэй ч юм уу. Энэ алттай байгаа шүү дээ ингээд судалтай харуул. Тэгээ юм болор мотор л юм шиг байна. Тэгээ алтан яах вэ нэг юм нэг харагдаж байна. Энэс та дуусахгүй ажиллах шиг байна. Тэр нэг сам овонд нь хийчтэй мүү гэж бодоод их юм. Тэгвэл нуруу муруу өвдчихлээ одоо бараг. Энэ 20-30 минут шигшвүү би. Нинжанараа дүндээ яаж чигштэй юм бэ? Ойлгохгүй хамаг алтаа асгаад байгаа юм шиг. Хүмүүс ингээд юмнууд ингээд харагдаад байгаа хэвээр. Чулуу молоо чарж чинь юм үнэт чулуу юмнууд байдаг гэсэн одоо тэгээд асгаад хэн зүү юм болов хамаг алтаа нурсаад унаалах шиг байх юм миний хаар. Яг гоо тэр залуу зааж өгсөн л төө. Тэгээд ямар ч сан халт үзэж байгаа болохгүй бол асуугаад тэр шигшдэг автомат юм руу насгаад хийчихвүү гэж асуугаад үзье да. За тэр $5 гинэ машиныг ашиглая. Тэгэхгүй бол энийг нэг нэгээр шигшдэг гэвэл дийлдэхгүй мэн гар хуруу муруу бараг. Энэ хүүтэн бараг. Янгинчлаа.
Гарч ийн. Энэ залуу энийг ийм хөвөнгөд 10 минутанд шигшдгийн гинэ нинж авсан маань да өдөр болгон хийдэг чинь тэгээд өөр хүмүүс ингээд том бүрийн цуд алт олж исэн үү гэсэн хаяа олдгоо гинэ. Тэгээд зургуудын байсан та сайт дээр нь тэгээд тэр машины нэвтрэлтэй байгаа юм шиг байна. Тэгээд өөр машин л явчих. За Эрдэнэсээ авч. Лүү юу ч гинөө кристал гэдэг л гинэ. Яг тэгээд өөрөө олсон болохоор сонирхолтой. Тэгээ ийм бас нэг том машин баг шиг байна. Энэ болохоор ийм машин байна. 3 шигшгтэй буудлын байна. Яа, цодол гараад ир дуусан шүү. The same 5 box, right? Huh? That one is same 5 box, right? Yeah. Okay. За $5 өгөөд энийг нь яа. The way this works, Yep. like I was saying, this is kind of the same way. Yeah. We're just gonna do a little bit at a time. We're gonna kind of sprinkle this in a little bit, okay? Okay. Just like that. And you want to give it time to go down. All right? Okay. When you're done, let I me got know. it. За ингээ баг шигшээд хийгээд байхад болох юм байна. Сони сонирхож ирж байгаа шүү би нэрээ. Өмнө нь яг YouTube-ос үзчихсэн болохоор ийм байдгаа ямар гоё ингээд зарим нь бүр хүр зүгөөд гаргацдаг тийм хэсэг байсан санагдаад байна. Энэ бол бүр нэлээд бүр Америкийн түүхэндх ер нь одоо тэр автолборлтын анхан үеийнх нь уурхаа болохоор бүр их сонирхолтой байна. Энэ одоо үзэсгэлэнтэй байгаа дэлгэр Эрдэнэс доороо балтийсан юм байна та. За тэгээд байжгаад энэ бол ингээд нэг хавард мань дүргэлжлэх шинжтэй. Тэгээд юу гарахыг харцгаая. Энийг угаасаа гараар шигссэн бол дуусахгүй байсан мөн үү? За би энийг сайн 20 минут нэгээр ингээд багаар ингээд хийх шиг боллоо дуусчлаа. Тэгээ нөө залуу хүмүүст гайд хийж ах шиг нөр юм. За тэгээд юу гарч ирэх нь харъя. Нэг тийм найдлага бол алгалаа. Яг нэг хэдэн юм чулуутай болчихлоо тэгээд. Яа болон да. За юу гарах нь харцгаая. За хоёр давхрын авлаа. Тэгэл юмнууд бас тунараад үлдсэн байт юм байна. Энэ дунд нэг бондгор алт ингээд ороод ирдэг юм байна л та. За тэгэл одоо покер шиг Лас Вегас покерын тоглож чадаагүй юм чи одоо ядахнаа нэг авто одоо энэ ч ирж нэг азаа үзээ та. Бок гарсан дээр тавган тэгээд өгд юм байна. You'll be working upstairs. За нэг ингэ шилжиж үзгэнэ. Окей. За нэг бод дахиад нэг кристалл байна. Хоёр кристалл байна. Гурван кристалл байна. Хоцтаад наалт ших шиг байна. Зөөч гэсэн нэг шигшээд үзээ да. Харъя. Actually, as long as you're awake and you're conscious, it'll work as long as you can move and keep your hypothermia. За анхаарал таваарай. Одоо. Нэрэ. That's why they like target
Харагдаж байна уу? Here? We can place on this wall. Grab your shovel. Окей. За дахиад нэг юм хөвгөө өглөө энэ юуных юм шиг байна. Чулууных юм шиг нэг иймэрхүү. Тэгээ чулуу юу гарах нь харъя да. Яа. There you go. За би зүгээр ухуугүй ийм хоёр том чулуу болчлаараа. Ямар чулуу вэ? За алтан маань бол нэг ийм хараа. Бас олдтой. За ингээд та тэгээд ах юм байна ингээд. Энийг алтаа байна гэж хараад ухаан алдчихсан нараа. Гэсэн чим юу гинвэ? Мөр сүртэй юм биш л юм шиг байна. Яг ингээд үзчих галтхнаа тараа яг алчиг харагдахгүй юм уу? Ийм ягаан чулуу болсон байна. Энэ л байна л та. Тийм шүтсэн тэр чулуу болж. Хэд сонир юм гардаг юм байна. Нэрэ. За ийм чулуунуудын олцтой. Болор кристалл, ягаан болор молор. Янз бүрийн нуудлах шиг нь тэгээд уулаасаа шороогоор кранаар жижигхэн кран гэх юм уу да тэрнгөр хутгаж авчраад асгаал тэнчэнээс шууд савлал зардаг юм байна. Ийм баялаг биш тийм. Америкийн Жоржиа мужийн энэ. Nice. Тэгээд ийм чулуунууд гардгийн гинэ эмралд юу вэ? Би сан чулуун мэдэхгүй л дээ. Тэгээ энэчнээс бас